Орой минь та амралтын өдрийг аяд тутаа сайхан өнгөрүүлж байна уу? Эрдэмтэд хөтөлбөрийн ээлж дугаар эхэлж байна. Монгол Улсын эрхлэгчийн сонгуульд ардчилсан намаас нэр дэвшигч цахиагийн элбэгдөржийн иргэдтэй хийх уулзалт үргэлжилсээр байна. Өнөөдөр тэрээр багш нарын үгийг сонсож санаа бодлоо хуваалцлаа. Улсын сан хүнээсээ хүний сан хүүхдээсээ гэж нэр дэвшигч цахиагийн элбэгдөрж хэлдэг байсан бол өнөөдөр энэ үгэн дээр нэмэх нь хүүхдийн сан багшаасаа гэж хэлсэн юм а. Багшийг дэмжих бүх талын болон өгүүлэгдэж байсан цаг ард үлдэж боловсролын шин шатны шинжиллүүд эхэлжээ. 2009 оны үед иргэний танхимаар боловсролын хуулийн нэмэлт өөрчлөлт орж ирсэн. Иргэний танхимаар 2-3 удаагийн хилцүүлэг явж ирж багш нарын талд тэр хууль эцэслэг гэж гарч ирсэн юм а гэдгийг бол би үнэхээр тод санж. Хэрвээ тэгээгүй их хурлын гишүүд сайд нар дарга нарын гараар ороод тэр хууль гарсан бол дахиад боловсролыг шинээр эхлэх асуудалтай би тулгарх байсан. Багш нарыг цааснаас салгая, зэрэг дэв, цалингийн нэмэгдлийг нэлдэв шалгуур тавихгүйгээр ажилласан жилээр нь тооцдог бай. Бага ангийн багшийг туслах багштай, дунд ангийг ээлжийн багштай болгоё. За багш нарыг гадны улс оронд солилцоогоор ажилуулъя. Багш нар тулгамддаг асуудлуудаас ургасан энэ бүх санаачлалын талаар нэр дэвшигч саналаа хуваалцсан юм. Бидний хайртай шавнар болох хүүхдүүдэд 9 сарын 1-нд хамгийн анхны хичээлийг хамгийн анхны багш нь болж хичээл заадаг. Тэгээ би үнэхээр багшийн ажлыг би одоо соёлоо өөр өмжилттэй болно гэж боддог байсан. Тэгээ ер нь элбэгт орж байгааг хараад үнэхээр чадварлаг багшнууд болох юм байна. Үнэхээр шинжлэл ирэх юм байна гэдэгт итгэж байгаа. Өмчийн хэлбэр харгалзахгүйгээр гэдэг заалтууд орсон. За ерөнхийлөгч маань энэ хуулийг бас их дэмжиж батлсан. Энд хойш таавал одоо багш нартайгаа нойрхон энэ арчилсан нээлттэй энэ байдлаа хадгалж үргэлж одоо багш нарын дуу хоолойг сонсож ингэж хувийн салбарыг бас дэмжиж одоо боловсролын шинжилгээг манлайлж энэ үүргийг гүйцэтгэхэд хувийн нэмрээ оруулж биднийг дослол дэмжээрэй гэж хүсэж байна. Танд итгэж байгаа учраас хүсэлт байна. Ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн анги дөрвөлд бид их байгаа учраас ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн тоог нэмэгдүүлж өгөөч. А тэнд ажиллаж байгаа ажилчдын оронтойг нэмэгдүүлж өгөөч. Тэнд ажиллаж байгаа хүмүүсийн цалин нэмэгдүүлж өгөөч. Урд нь хизээч зөвшөөрч байгаагүй боломжийг төр өгч болох тухай тэрээр хэлсэн юм а. За сурагч оюутны амралтаар төлбөртэй сургалт явуулах, байраа түрээслэх, оюутнууд бүтээлээрээ бизнес хийж болох зэрэг эдийн засгийн асуудлыг бие даан шийдэх эрхийг сургуулиудад хуулиар олгож болно гэж хэлсэн юм. За боловсролын салбар бол уус хөвж хүндсэн учраас бүтээлч хүн төрүүлэхийн төлөө боловсролын бодлого чиглэх ёстой гэлээ. Та бүхэн Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан нэгэн хоригийг санаж байна уу? 2010 онд төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлэхээр шийдвэрлэж ирсэн тэр үед Монгол Улсын ерөнхийлөгч өөрийн нэмэгдсэн цалингаас татгалзаж хориг тавьсан. Ерөнхийлөгчийн зорилго юу байв? Нэр дэвшиг цахиагийн элбэгдөрчийн санаачилгаар оюутнуудад 70,000 төгрөг олох тооролцсон. Оюутнуудаа цалинтай байлгая. Тэгээд оюутнуудыг цалинтай бай болгосон цагт өөрийнхөө цалингийн нэмэгдлийг авна гэж хэлсэн. Эргүүлэгч хэлбэрээр санаачилсан. Ер нь бол үр дүнтэй гэж хадаа шүү. Ер нь бол хэрэг болж байгаа оюутнууд. Сургуультайгаа төлбөрд нөлөөлөх эсвэл ном ама авах зорилгоор гэж хэлсэн. Ийм шийдвэр бол нэлээд үр дүнтэй гэж бодож байгаа. Мэдээж оюутнууд бидний амьдрал одоо тодорхой хэмжээний хувь нэмрийг оруулсан гэж бодож байгаа. Бид бол оюутан байхдаас оюутны цэвэн дэгээд авдаг байсан. Оюутны 70,000 төгрөгийг бол маш их идэвхтэй өгч байгаа. Яагаад тэгэхээр зэрэг нэг их хүн чинь одоо өргөтлөөс эмэгтэй хүн 3 оюутантай байлаа. Сард 3-7-21,000 төгрөг ээжээс авдаг байсан бол ах дүүгээс авдаг байсан бол одоо улсаас авна гэдэг чинь ээжээс мөнгө авахгүй улсаас авна чинь тэрийг нөгөө оюутнууд өөрсдөө борлуулж чаддаг. Одоо хуваарлж чаддаг. Тэр хэлсэн. Хэлснээч хийсэн. Одоо бид илүү хийгэл сурах хэрэгтэй. Өөр яах вэ? Ардчилсан ерөнхийлөгчөө дэмжий. Монгол хүн бүрийн язгуур эрхшигт нийцсэн бас нэгэн хоргийг цахиг элбэгдэрч тавьсан. Үүний үр дүнд Монгол улсын газар нутгийн 44% хамарч байсан лицензийн тоо 13.6% болж буурсан юм. Ерөнхийлөгч хэлсэн. Хэлснээ бас хийсэн.
хоёр дорнод 5 гар хангатай тэнцэх газар нутгийн лиценз цуцлагдлаа. Замын дундаас буцалгүй илүү эрчтэй ажиллах үлдэж байна шүү дээ. Цөөхөн бүлэглэл хүмүүсийн гарт байсан замбрааг олгогцсон лицензэд цахиаг илгүүдэр чорог тавьснаар дээрх бүрдүн гарсан юм. Тэрээр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн дарганы хувьд 2010 4-р сарын 20-ны өдрийн 17 цагаас лиценз олголтыг зогсоох захирамж гаргаж өгчээ. Монголын бараг 70% нь одоо нэг зөвшөөрөл лиценз өгчсөн байсан гэж байгаа юм. Тэрийг одоо бүр одоо 49% хүртэл буулгасан байна. Хамгийн наазах нь одоо тэгээгүй л одоо Монголын талаас чинь гадны улс тодлчих гэн байна л да. Тэрээр зөвхөн хориг тавиад зогссонгүй 2010, 11, 12 онуудад дараалан ашигт малтмлын хайгуулын болон тусгай зөвшөөрлөг шинээр олгох, шилжүүлэхийг хориглох хуулийн төслийг Улсын хуралд өргөн барьсан юм. 3 жил дараалан өргөн барьсны эцэст өнгөрсөн 6 дугаар сард хууль батлагдсан. Ашигт малтмлын бодлого дээр Монгол орны 2009 онд Монгол Улсын ерөнхийлөгч сонгогдсоноос хойш дарамтын хинжээтэй газар нутгийг лиценз хэлбэрээ гаргахын долгогдсон байсан газар нутгийг өнөөдөр чөлөөлчихөд байна. Бүхэл бүтэн 2 аймгийн газар нутгийг өнөөдөр гадныхны гараас чөлөөлсөн. Монголчуудаа хайртай ард түмний гар бол зогсдог ерөнхийлөгч сонгох гэдэг уриалгыг нь гаргахаар энэ төрөлд ирсэн юм аа. Дээмэ тэр хэлсэн хэлснээ ч хийсэн. Авилгалын ганцхан сүлжээнээс л гэхэд 40 цэцэрлэг барих мөнгө гарч байна шүү дээ. Авилгалтаа өргөжлүүлээд илүү эрчтэй тэмцэх хэрэгтэй гэж бодож байна. Ардчилсан ерөнхийлөгчөө дэмжи. Кремлээс орсууд монголчуудыг удирддаг, засаг төрийн маань удирдлагуудыг аваачаад ялалчдаг байсан баран түүхийг 1990 оны хувьсгал халсан. Ингэснээр Кремль ирэх Улаанбаатарт ирсэн. Түүхийн алхмаа цахиаг илбэгдэрж дахин цааш үргэлж Улаанбаатарт төвлөрөөд гацчихсан байсан эрх мэдлийг орон нутагт иргэдэд нь хүргэх бас нэгэн түүхэн шийдвэрийг гаргасан юм. Энэ шийдвэр хөрсөн дээр хэрхэн буусныг Хөвсгөл аймгийн Ар Булаг сумын ганцхан жишээнээс харцгаая. Ар Булгийн сумын төвдөө цэвэр устай ганц гүний хөдөлгөөн. Дахиад ийм өдгтэй болмоор байга ганцаа засаж тордмоор байсан ч дээрээс үнийг шидэж өгөхгүй. Яагад гэвэл Ар Булгийнхны зовлон ордонд байгаа дарга нар мэдхгүй. Урд өмнө ч ийм төс мөсөгөөр ерөөсөө ирдгүй байсан. Юун худаг барих ганц цон хагарахтал засаг дарга нь яам тамга руу гүйж царайжилдэг байсныг залуус мэдчихэж. Манай засаг дарга чинь хэлжээс одоо өмнө одоо яадаг гэсэн хэрэг нэлээл наагур цаагур яамныхантай ч юм уу ингээд таньдаг мэддэг талаас их хөөцөлдөг байсан юм ээ л. Харин өрчлөгдсөн. Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс санаачлаг гаргаж төсвийн хуулинд эрс шинжилэл хийснээр Ар Булгийнхан худгаа өөрсдөө мэдэж засаж чадхаар болсон. 5 дугаар үеийн дагийн хурал хийсэн. Тэгээ хурлаараа 20 сая төгрөг ард түмнээр бүгдээрнгэр батлуулсан гэсэн. Гэтэл одоо бол яаж юм хэрэг ерөөсөө ингээд манай сумд энэ төрөнд хэрэгтэй юма гэдэг зүйл ингээд иргэд маань өөрсдөө ингээд гаргаад ирчихэж байгаа учраас тэр засаг дарга бол ч юм уу тэр байгууллагын удирдлага маань тэр дээгүүр одоо тэгж цаг заваа барж хүмүүстэй уулзахгүй Орон нутгийн хөгжлийн сангаар энэ жил Хөвсгөл аймагт 11 тэрбум төгрөг хуваарлагдсан. Эндээс Ар Булгийнхан ч сумдаа оногдохыг авна. Тэр мөнгөөрөө эхлээд хөдөлгөө засна. Дараа нь юу хийхээ тэд өөрсдөө мэдээд эрэмбэлчихсэн байгаа. Таны оролцоотойгоор лайк хийцгээе. Коронавирус гэсэн үг өчигдөр цахим ертөнцийн онцлох үг байлаа. Сонголтондоо сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлсэн Баянзүрх дүүргийн өндөр насны өөртөө итгэлтэй хэлсэн энэ үгийг олон хүн дэмжиж байгаагаа илэрхийлж ирсэн юм аа. Одоо их сайн ярьж байгаа шүү дээ илгэдэрч тий. Өөрний шудраг ер нь илгэдэрч үлэрсэн
сэргэлэн залуу. Тэгээд ерөөсөн залуучуудыг дэмждэг. Шударга. За эвлэг дөржийн төлөө саналаа өгнө. Буруу өрөвдөлтөд тэргийг ажилд оруулж одоо арт түмнийг дэмжлэгээр сайхан ажилддаг. Энэ эвлэг дөржийн төлөө саналаа өгнө. Эвлэг дөржил тороно. Тороо тороо тороо. Тороо шинээр юм. Тороо бидж байна. Бид мэдээ сайн чагнадаг. Тий. Эвлэг дөржил ямар ч байсан тороо заа юу. Тороо энэ ёстой сэргэлэн байд. Тороо шүү. Эрэгдэл хөтөлбөрийг сонгосон үзэгч танд баярлалаа. Ивэлүү бол хүч илүү, өнгөрснөөс илүү сайхан зам болно. Өнөөдрөөс илүү сайхан маргааш ирнэ. Маргааш хүртэл түр баяртай.